салбарт томоохон шинжилэл хийгдэхээр төлөвлөгдсөн. За цар тахлын энэ цаг үед өвчнөөс хамгаалах том алхам бол дасгал хөдөлгөөн гэдгийг ч зөвлөж байгаа. За тэгвэл нийтийн биеийн тамирыг хөгжүүлэхэд ямар шинжилэл шаардлагатай байгаа? За хөрөнгө мөнгө хэрхэн төсөвлөх зэрэг хууль боловсруулах ажил эхэлсэн байна. За өнөөдөр биеийн тамирын спортын газар болон улсын хурлын гишүүд хуулийн шинжилэлийн талаар ярилцлаа. За спортын салбарыг дэмжин хөгжүүлснээр тамирчид олон улсын тэмцээн уралдаанаас одоо байгаагаас илүү их амжилт гаргах боломжтойг эрдэмтэн судлаачид хэлдэг. За тухайлбал манай улсад спортын анагаах ухаан эрдэм шинжилгээний төв үйл ажиллагаа явуулж тэнд олон улсад ашиглагддаг тоног төхөөрөмжүүд байгаа ч бүртээмжтэй биш гэдгийг албаныхан учраллаа. За жилд төсвөлдөх хөрөнгө нэмэгдүүлэх, мэрэгжлийн спорт ус гадна нийтийн биеийн тамирыг түгээн дэлгэрүүлэх, түүнийг хөгжүүлэх шаардлага тулгарсныг биеийн тамир спортын хорооныхан онцолж байна. Цаашид ер нь нэг улсын төсвийн ядаж 1% энэ биеийн тамир спортод зарцуулдаг болохт бол бас одоо байгаа үйл ажиллагааг нэг хоёр дахин нэмэгдүүлэх боломж бол гараал ирнэ гэж бид нар тооцдог. Тийм амжилт гаргах, хичээллэгчийг хамруулах, тийм иргэдрүү чиглэсэн нийтийн биеийн тамирын үйл ажиллагааг дэмжих чиглэлд одоо мөнгө зарцуулах шаардлага бол үнэхээр их байгаа. За одоо бол нийт зардал төсвийн ихэнх нь тэмцээн уралдаан, шигшээ баг энэ ер нь спорт тал руугаа зарцуулагдаад байгаа. А цаашд бол бид нар энэ төсвийн бодлого дээр бас нэг реформ хийж нийтийн биеийн тамирлуу чиглэсэн, иргэдрүү чиглэсэн үйл ажиллагаан дээр төлхүү зардал төсвийг баталж тэр чиглэл рүү нөгөө санхүүжилтийг зарцуулна гэсэн тийм төлөвлөлтийг л хийгээ явж байгаа. Одоо рекаберийн барууд дуусчихлаа. За биеийн тамир спортын тухай хууль 2003 онд за харин шинжилсэн найруулгыг 2017 онд баталсан байдаг. Хуулинд өнөөдрийг хүртэл өөрчлөл шинжилэл хийгээгүй байгаа юм. За цаг үеэ дагсан спортын хөгжлийг даган эрхцэн орчныг сайжруулах хэрэгтэй болоод байна. За тиймээс боловсролоос соёлын шинжилгээ хаан спортын байнгын хорооноос биеийн тамир спортын тухай хуулийн хэрэгжилтийг шалгах улсын хурлын гишүүн мөгцөцгөр ахлуулсан ажлын хэсэг байгуулжээ. За тус ажлын хэсэг өнөөдөр биеийн тамир спортын хороолон түүний харьяа хилтэс нэгжийн үйл ажиллагаатай танилцлаа. За биеийн тамир спортын улсын хороо бол одоо тохируулж агентлаг болон одоо бүтцээ үед бас өргөжиж одоо статус нэмэгдсэн. За хэдийн тийм боловч бас одоо тодорхой юм салбарын хөрөнгө оруулалтууд тухайлбал одоо биеийн тамир спортын одоо нэлээд том одоо бүтээн байгуулалтууд аймаг дүүргүүдийн спорт цогцлбарууд бол нэлээд удаашралтай явагдаж байна. За анхнаас одоо хөрөнгө оруулалтууд оновчгүй. За эсвэл одоо зураг төрсөл тентикийн одоо зургийн төр нь дотоо байсан юмнууд байна. За тэгэхээр цаашид бол яг энэ одоо спортын одоо шинжилгээ ухааны хөгжүүлэх за спортын анагаах ухааныг одоо илүү тийм мөргөн хүртээмжтэй иргэдрүү чиглэсэн байдлаар хөгжүүлэх. За ер нь одоо Монгол дахь одоо шигшээ багуудын тоог нэмэх одоо тамирчдын одоо тэр сэтгэл зүйн одоо энэ ачааллыг тооцсон энэ одоо шинжилгээ ухааны одоо алтыг спортын тэмцээн уралдаанд ашиглах асуудал маань бас их чухал юм байна. Тэгэхээр засгийн газар одоо сүүлийн 3 жилийн хөрөнгө оруулалтаар одоо 800 сая гаруй төгрөгийн ийм төсөвтэйгээр одоо спортын анагаах ухааны төв бол ашигланд орсон. За энэ төв маань ингээд одоо үйл ажиллагаа тогтмолжоод ингээд бүх тамиртай хүрэлцээтэй ингээд ажиллаад явбал бас Монгол улсын одоо төв дэлхийн одоо тамиртын амжилт бол нэмэгдэх юм сайхан юу бол харагдчихэв. За манай улсад 2009 оноос спортын дунд сургууль үйл ажиллагаа явуулж эхэлсэн. За тус сургуулийг жил бүрээ 70-80 хүүхэд төгсдөг. За төгссөн хүүхэд бүр мэрэгжлийн тамирчин болохгүй ч зөв хүн болно гэж төлөвшдөг байна. За тус сургуулийн хувьд спортын төв ордны нэг хэсэгт хязгаарлагдмал орон зайд үйл ажиллагаа явуулдаг. За сургуулийн шин барилгын зураг төслийг гаргуулж газрын асуудал шийдэгдсэн ч шин сургууль барих хөрөнгийг жил бүрийн улсын төсвөөс хасдаг байна. За энэ мэтчлэн спортын салбарын ханд тулгамдсан олон асуудал байгааг улсын хурлын гишүүдэд уламжлалаа.